Ирх өргөчдийн тойрч явдаг байсан сэдвүүдийг бид тойрч явахгүйгээр дайрч гарах хөмж зэгцлэх энэ бодлогыг барьж өнөөдөр энэ асуудал руу орж байгаа гэдгийг бас та бүхэнд тайлбарлаж хэлмээр байна. За, сүүлийн үед бол энэ бизнест хүнийрхэн асуудлыг маш төлхөө ярьж байгаа асуудал шүү дээ. Энэ ямар учиртай гэхээр ерөөсөө энэ бизнес эрхлэхтэй ажлын байрны магадгүй одоо тэр үйлчлэгийг үзүүлэх стандарттай хүний эрхийн баримжаатай мэдрэмжтэй хүний эрхийн тэр шаардлага хэрэгцээнд тохирсон ялгарлан гадуурхахгүй ийм нөхцөл шаардлагыг бизнес эрхлэгч төртөл хуулиар тавьдаг болчих. Тэгээ энийг уриалдаг болч. Тэгэхээр манай бизнес эрхлэгч нарт чинь иргэд өдр болгон гэдэг дэлгүүрээ үүсгэж шах таадаглаад нөгөө тусгай хэрэгцээтэй иргэдэд нэвтэрч ороод өөрсдөлжих юм болонд болцоог бий болгох ёстой гэдэг юм наацхан.